За тэмүүлэн гүшүүн тэмцээ үглэлээ. За. Оюу толгойн төслийг ярихад зөвхөн ганц мөнгөний талаас нь харж болохгүй төсөл байна. Манай энэ гадаад бодлогын аюулгүй байдлын үзэл баримтлуудад 3 дахь орнуудын хөрөнгө оруулалт эдийн засгийн сонирхлыг Монголд бий болгож ийж түгээрэ дамжуулж аюулгүй байдлынхаа баталгааг хангах бас нэг хэрэгс болгоно гэсэн юм залт байж байгаа. Одоо өнөөдөр үндсэндээ бид нар ганцхан улсаас хараатай л байж байгаа шүү дээ. Оюу толгой маань цаашаа хэнийг гарт байх вэ гэдэг асуудлыг бид баян давхар бодолцож байгаа шүү дээ. Зөндөө алдаа гаргасан зөвшөөрч байна. Бидэнд ч бас одоо туршлага багтааг далимдуулаад биднийг хүнд байдалд оруулж одоо болж оруулж ирснийг бас ойлгож байгаа. Гэтэ нэг том зүйлийг бид нар мартаж болохгүй байна. Энэ 3 дахь орны хөрөнгө оруулалт гэдэг бол өөрөө эдийн засгийн хэрэгтэйгээс гадна аюулгүй байдлын бас нэг баталгаа шүү. Энүүнийг бид нар баян бодож явах хэрэгтэй. Муудалцж болно. Тэгээ ярьж байгаад хоёр талаас аль алиндээ ашигтай хувилбаруудыг л баян гэрэлхийлж явах хэрэгтэй гэж бодож байна. Тэгээ энэ залтын хувьд бол одоо би болж байгаа мэйл бол гэж бодож байна. Яг энэ залтын хувьд нэг зүйлийг бид нар протоколдо тусгаад бүр ойлгож аваа цааталтай ч гэсэн хэлхэн зүйтэй болоо гэж бодож байна. Энэ бол талдуурхаан ажил эхэлтэл тийм ээ. Одоо 2 жил гаруй хугацаанд мөрдөгдөх асуудлуудаар тогтоол гаргаж байна гэж ойлгож байгаа зөв тийм ээ. Энэ хугацаанд. За энээс хойш бол энэ тогтоол хүчингү болно. Хэрэгжих шаардлагагүй болно. Тэр үүднээ дахиад нөхцөл байдал ямар байна гэдгийг ярьж байгаа дахиад хоёр тал гэрээний ширээний ард суух юм хэрэг гарах байхаа. Тэгэхээр энийг бид нэр их сайн тодтогж авах хэрэгтэй цаа талдаа ч гэсэн хэлэх хэрэгтэй. За хоёр дахь анхаарах зүйл яг ингээд бид нэр их хурл дээр яриад бүр их хэмжээнд нэг тогтоол гаргаад яваад очдог. Цаа тал нь хүлээж авахгүй л яах вэ гэдэг асуудал. Бас нэг шалтгаан хэлээд дахиад хурлдах уу, дахиад тогтоол гаргах уу? Энд бас бэлтгэлтэй байх хэрэгтэй болов уу гэж бодож байна. За хамгийн гол нь тодорхой хугацаанд хэрэгжих ийм тогтоол шүү гэдгийг саадтай ойлгуулад. Тэгээ одоо бодвол энэ манай ажлын хэсгийн холбогдох хүмүүс гэрэл дандаа хоёр талаасаа ярьж хийддэг асуудал байдаг болохоор зөвхөн нэгдлийнхээ асуудал дээр явахгүй нь ойлгомжтой. Тэгээ цаа талдаа одоо хүлээж авах хэмжээнд аль аль талдаа ашигтай юм залт оруулж ирж байгаа гэж ойлгоод дэмжигч байгаа шүү дээ. Тодорхой хугацаатай, тодорхой хугацаанд үйлчлэх залтуудтай ийм л тогтоол гарч ирнэ гэж ойлгож байгаа шүү. За, Нямагийн их бол тгшүүн дэмжсэн үг хэллээ. За, протоколд